За Дээрхийн Гэгээнтэн таны амрыг айлт. За энэ наадмын нэрийн өмнөөс мөн одоо өөрсдөө хамтран ажиллагчдын нэрийн өмнөөс Дээрхийн Гэгээнтэн таныг энэхүү хэлэлцүүлэг төрөлцсөн өрсөнд талархлаа илэрхийлье. За энэ удаагийн хэлэлцүүлэг маань бол өнөөдөр улс гүрнүүд хүн ардууд улс гүрнүүд өөрсдийнхээ хэлийг хааж энэ амаргүй тайван бусын үед бид нэр энэ хэлэлцүүлгээ өрнүүлж байна. Тийм учраас энэ шинэ нөхцөл байдлын улмаас бид өнөөдөр бид энэрл нэгүслийн тухайд ярих юм аа. Тэгээд Дээрхийн Гэгээнтэн Далай Лам бидний энэ хэлэлцүүлэгт урагдж оролцож байгаа. Дээрхийн Гэгээнтэн хайр энэрл асрыг бол энэхүү тайван бус хорвоо ертөнцийн орчинд бол хамгийн том одоо бид бүхний хэрэгжүүлж болох сэтгэлийн хүч тэнхээгээ олох тийм зэвсэг гэж үзэж байгаа. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор твдийн одоо оюун санааны тэргүүний удирдагчийн хувьд Дээрхийн Гэгээнтэн Нобелийн шагналыг төвдийн эрх чөлөөний төлөө тэмцсэний төлөө Нобелийн шагналаар шагнуулсан билээ. Тэгэхээр Далай багш маань Далай Лам бол альва нэгэн сөргөлдөөн, альва нэгэн асуудлыг хүчирхийлэн бус арга замаар шийдвэх зарчмыг тунхаглаж байгаа. Тэр нь нөгөө хэлэлцүүлэгт оролцож байгаа нөгөө хүний хувьд бол 23 хэл дээр өөрийн номоо тойрвсон байгаа. Түүний сүүлчийн ном нь бол Японы тухайд одоо Японыг анхтан Японтой танилцж байгаа хүмүүсийн гарын авлага болсон номыг бол хэвлж гаргасан байгаа. Тэгээд бидний энэ хэлэлцүүлгийг Жайпурын болоод Далай Лам цэгэмэн гэсэн одоо сувгаар бол бидний энэ хэлэлцүүлэгт оролцож болох юм байгаа шүү. За тэгээд Далай Лам өнөөдөр бидний энэ хэлэлцүүлэгт оролцож байгаа дахин талархлаа илэрхийлье. Дээрхийн Гэгээнтэн. За та бидэнтэй өнөөдөр хандын ингэж нэгдэж хэлэлцүүлэгт оролцож байгаа дахин талархлаа илэрхийлье. Өнгөрсөн 7 хоногт та хэрхэн байв? I think you should check. Хэдэн 7 хоногийн туршид. Миний нүүрнээс харж болох болов уу гэж бодож байна. Та их сайхан аз жаргалтай, эрүүл харагдаж байна. Тэгээд миний дуу хоолой ч гэсэн өнөөдөр их хүчтэй сонсогдож байгаа үсттэй. Тэгэхээр энэ бүх орчинд энэ тгийн эртний уламжлалын дагуу Рахимса корона гих зэрэг хэдэн мянган жилийн түүхтэй өвлөгдөж ирсэн эртний тгийн уламжлал нь бол надад өөртөө итгэх итгэлийг буй болгож цогцолж өгч байна. Мөн дотоод сэтгэлийн хүч тэнхийг надад хайрлаж байгаамаа. Тиймээс корона зарчмыг би өөрийн явсан газар болгон уулзсан хүмүүс болгонтойгоо би ажиглаж харж байхад бол бид бүгдээрээ бие биентэйгээ ижил төстэй хүмүүс юм байна. Бид байгалийн амьтны хувьд альва байгалийн амьтны хувьд бол сүргээрээ нийгмээрээ аж төрөх учиртай юм байна. Тиймээс бид нар бол нийгмийн амьтад шүү дээ. Тэгэхээр айл утгаар намайг үзэхэд бид бие биентэйгээ бидний орчин тойронд байгаа бусад хүмүүстэйгээ хичнээн их ойр эзэл төстэй болохыг бол бид нэр ажиглах хэрэгтэй. Мөн өөрийн одоо суурин, тосхон, өөрийн хөрс зэрэгэлтэй суурингийн хүмүүстэйгээ харьцаж байгаагаа аваад үзэхэд өнөөдрийн нийгмийн бодит амьдрал ямар байна вэ гэхээр дайин дэлхийн эдийн засаг бол хэр хязгааргүй болжээ. Дайин дэлхий өөрөө өмнө дорн умард зэрэг байршлан ялгаагүй болжээ. Мөн дайин дэлхийн уур амьсгалын өөрчлөлтийн асуудалд бидний бүгдийн санаа зовниулж байна шүү дээ. Тиймээс бид нийтийн дайин дэлхийн 7 тэрбум хүн амын тухайд бодох ёстой маа.
more people. Тиймээс бидний I always, wherever өөрийнхөө I go, тэр I always feel уламжлал, they are дадлыг same brothers. бусад хүмүүст айл болохоор олон хүмүүст ойлгуулж тунхуулж явах хэрэгтэй юм байна. Би очисон газар болгондоо өөртөө яг адилхан эрэгтэй эмэгтэй хүмүүстэй уулзаж ярьж байгаа. Тэгэхээр Каруна, хийсэн гэдэг тэр хоёр зарчмын тухайд би ярьж байна шүү дээ. Ач холбогдолын тухайд. Сүүлийн 4 сарын туршид та бас хөл хориод ганцаараа байсан гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ Каруна Рахимса хоёр зарчмаа хэрхэн хэрэгжүүлж даджуулж байна вэ? Now, recent month, now because of the Сүүлийн саруудад illness, some kind of, what is it mean? энэ цар таглын улмаас So this problem, цар таглын улмаас энэ асуудлын улмаас the concerned people, ask me, I should not meet people except зарим улмаас зарим хүмүүс намайг хүмүүстэй уулзаад хүмүүстэй харьцаад хэрэггүй гэж ярьж байгаа л да. Зөвхөн одоо цахимаар юм уу эсвэл алсаас хүмүүстэй харьцаа гэж байгаа. Тэгэхээр би энийг бол өөрийнхөө амралтыг авцсан гэж үзэж байгаа. Яг энэ нөхцөл байдлыг. Тэгэхээр би өдөр тутмын өөрийнхөө залбиралтаа meditation. As soon as I wake up, залбирал хийсний дараагаар 4 цагийн бясалгалыг Karuna. бүтээж байгаа. And then За тэгээд бясалгал бүтээлээ хийх болгондоо би Каруна зарчмыг бясалгадаг. very close link Рахимсагийн about тухайд бол Ahimsa is the Архимсагийн Ubaya хувьд side, Karuna, wisdom side, the concept of бэлэг бэлгүүний тал нь бол Каруна партицизм банд нь нөгөө тал нь юм байгаамаа. Өөрөөр хэлбэл энэ их техникийн нэр томьёол буюу шүтэн барилдаг хоосон чанарын тухайд юм байгаамаа. Тэгэхээр бол би гэсэн тусгаар ямар нэгэн ойлголт байхгүй. Атажтай уур хилэн гихт зэрэг асуудлууд хөнөөлт мэдрэмжүүд нь бол би үзлээс үүдэлтэй юм байгаа. Минимхийг үзлээс үүдэлтэй. Тиймээс тэр амин үзлийн үзэл баримтлал нь бол угтаа тэр хөнөөлт сэтгэл хөдлөөс улбаатай. Тэгэхээр квантын физикийн онлын дагуу ч гэсэн there is big differences, appearance and reality. Юмсын үзэгдэх байдал болоод бодит байдлын хооронд үлэмжих ялгаа байгаа гэдгийг квантын физик нотлоод байгаа шүү дээ. If we go deeper, Бодит яг бодит байдал дээр альва юмсыг бид нэлээд гүнзгий тунгаагаад үзэх юм бол яг тэр үзэгдэх байдлаараа биш байдаг. destructive emotion Гүнзгий төвшөндөө бол тис ондоо мөн чанартай байдаг. Тэгэхээр тэр альва хөнөөлт сэтгэл хөдлөл мэдрэмж чинь яг тэр хийсвэр үзмжээс толдож тэр мэдрэмж авдаг байх нь. that understanding Тийм учраас ямар ч зүйлс яг үзэгдэх байдлаараа оршдгоо маа. negative emotion. Энийг ойлгох юм бол бид нар тэр хөнөөлт сэтгэл хөдлөлийнхаа On the basis of язгуур үндсийг is a good thing тасдаж хайж болох юм байна. independently. Тэгэхээр бид нар зөвхөн гаднах үзмжээс нь энэ бол сайн зүйл байна. Муу зүйл байна гэд ямар нэгэн шүтэн барилгаас хамаарахгүйгээр өөртөө дүгнээд тэгээд нөгөө нэг шунал тачаал гэдэг мэдрэмж чинь гарч ирдэг байх нэ. Тэгэхээр энэ гүн ухаанд Бурхны шашны гүн ухаанд энэ талаар бол тодорхой дурдсан байгаа шүү дээ. Ража Раман гэдэг миний дотны анд байдаг. once told me quantum physics in the West Тэрээр something new. In this юу гэж country хэлсэн бэ гэхлээр 2500 years ago. өрнөдийн орнуудад It is very судлагдж байгаа квантын физик бол шин тутам шинжлэх ухаан юм байгаамаа. Гэтэл бол энэ онол маань 2500 жилийн тэртээ Бурхны шашны зарчим болоод худагт нагарч унаан сургаал онолууд номлолт бол тодорхой тусгалаа олсон байдаг юм аа. I just visit Тэгэхээр би өдөр тутмынхаа залбирал бясалгал бүтээлд бол яг энэ зарчмыг
бясалгадаг. Өөрөөр хэлэх юм бол би гэдэг чинь хаана байгаа юм бэ? Нөгөө миний өөрийн гэсэн миний гэсэн тэр мэдрэмж чухам хаана байна вэ? Би ирээд олдгоо. Тэгэхээр тэр мэдрэмж юунууд альва нэгэн юмд уягдах, хүлэгдэх эсвэл альва нэгэн зүйлээс айж эмээгтэй холбоотой гарч ирдэг юм байна. Хэрв заяа тэр би гэдэг үзлээсээ салж чадах аваас бидний тэр хөнөөлт сэтгэл хөдлөл маань огт үгүй болох юм байгаамаа. Тэгэхээр тэр каруна зарчмыг баримталж амьдрах аваас бид нэр зөвхөн өнгөцхөн үзэгдэх мөн чанараар нь биш илүү гүн гүнзгий тэр шүтэн барилдлагатай холбоотой мөн чанарыг илүүтэй тайлж чадах юм байгаамаа. Тэгэхээр альва хөнөөлт сэтгэл хөдлөл гаднах үзэгдэх байдлаас улбаатай юм шүү. Тэр бол үннийг илтгэхгүй юм байна. Эрг сэтгэл хөдлөл маань ч гэсэн гаднах үзэгдэх байдлаас хамаарахгүй. Тиймээс бид нэр тэр каруна гэдэг зарчмыг сайтар баримтлах аваас бид нэр энэ төрөлөөс салж чадах юм байгаамаа. Энэтхэгт гэхэд 3000 жилийн тэртээ энэ карунагийн зарчим дэлгэрээд хоосон чанар болоод випассана бясалгалын тэр тулгуур зарчмууд нь хэдийнэ 3000 жилийн өмнө тэртээ эртний энэтхэгт төгсөн байсан юм. Энэ бол маш их чухал, маш их ач холбогдолтой дадлал юм байгаа юм шүү. Би өглөө болгон өөрөөсөө асуулт тавьдаг. Би Далай Лам хаа байна вэ? Би гэдэг амьтан чинь ер нь байна уугүй юу? Гэтэл байхгүй. Байхгүй. Энэ бол зүгээр л нэршил, нэрэдэл юм байгаа юм. Би зүгээр энэ өөрийнхөө биеийг заагаад энэ Далай Лам гэх юм уу? Эсвэл би өөрийнхөө сэтгэлийг заах уу? Тэгэхээр би гэдэг чинь хаа байна вэ? Тэгэхээр анафма гэж нөгөө нэг би боёо амин жүзлийн тухайд тэр амин жүзэл тэрэн дээр суурилсан сэтгэл хөдлөлөө бид нэр тагдан хаях хаваас бид нэр амжилтанд хүлэх юм ба. Эцсийн бүлэгт бид нэр дотоод сэтгэлийн амар амгаланг одуулах ёстой. Дотоод сэтгэлийн амар амгаланг олсон нөхцөлд бол бид нэр бие махбодын альва нэгэн өвчин зовлонгосоо ч гэсэн ангижирч чадна шүү дээ. Тиймээс миний хувьд бол өөрийгөө ангаах, өөрийгөө ил ашруулах тусгай им бодисоо олдсон байгаа биз. Өөрийн эрүүл сэтгэл хөдлөл болоод эрүүл бие махбодын бол яаж цогцлуулах вэ гэхээр би ийм аргыг олсон. Тэгээд шүн болгон 9 цагийн бүтэн ойртоо унтаж чадж байгаа шүү энэ зарчмын дээр толгуурлаад. 3-4 жилийн тэртээ энэ тийг нэг улс төрч DGP намын улс төрчтэй би таарсан юм л да. Тэгээд хэдхэн хоногийн дотор бид хоёр их дутанс чадсан байгаа. Тэгээд нэгэн өглөө бид хоёр уулзахдаа тэрээр надаас асуулт тавилаа. Та сайхан амарсан уу гэж. Сайхан унтаж амар уу гэж. Би юу гэж хариулсан бэхээр асуудалгүй. Би 9 цагийн бүтэн ойртоо унтдаг. Үүний дараагаар 4 цаг бясалгадаг хүн шүү дээ. Яг ийм арга замаар миний оюун бэлэг хурц болдго юм байна. Тэгэхээр хурц ухаан оюун бэлэгтэйгээр бол би бусад хүмүүсийг бол шоолж хашгин чадна шүү дээ гэж. Тэгэхээр тэр хүний хариу ямар байсан бэ гэхээр тэр хүн бол өөрөө 6 цаг унтдаг учраас нөгөө бусад хүмүүстэй хошигнох хүч тэнхээгээ авч сэргээж чаддгүй байх нь л дээ. Тэгэхээр бүтэн нойр гэдэг бол маш чухал байхыг та бүхэн харж байгаа биз? Мөн гүн гүнзгий нойр өөрөөр хэлбэл нэг богинохон зэрэсгэн хугацаанд зөөдлээд гүн гүнзгий нойртой унтах асуудал их чухал юм байна. Би өглөө болгон 3:30-д сэрдгэлтэй нойрноос сэрээд босдог. Тэгээд өглөө нэг зэрэсгээ нэг дуг хийхэд зүүдэлдэг. Some kind of blessing here
бурхад бод садванар надад айдас жанлава хайруулж хум It is good. гэсэн айдас жанлава надад хайрлж байна гэсэн зүг зүйлдэг. Сайхан зүйл байгааз Effect or not. Mentally, emotionally, яг боддоор тэр айдас надад нөлөөлж ийн үгүй гэдгийг хэлж мэдгүй. Гэхдээ бол миний оюун санаа сэтгэлд бол маш их эерэг нөлөөлөл өгдөг. Тэгэхээр эдгээр бүх эрдэм мэдлэг маань бол эртний энэтхэгээс улбаатай байгаа юм шүү. Надад өвлөгдөж ирсэн. Тиймээс энэтхэг tradition. улс бол мянган жилийн өмнөх энэтхэгийн эртний уламжлалаас сэргээж баримтлахын зүйтэй юм байгаа юм. Оюун санаа, дотоод сэтгэлийн, дотоод ертөнцийн талаарх, орчин үеийн боловсролын тогтолцоонд эдгээр өн эртний эрэг сайхан уламжлал тусгаж өгөх зүйтэй юм байгаа маа. Never mentioned about Өнөөгийн mind, орчин үеийн about how- about боловсролд emotion and how to tackle оюун санаа юм уу бидний destructive emotion. сэтгэл хөдлөл сэтгэлийн тухайд бол төдийлөн дурдаагүй байдаг шүү дээ. Нэг ялангуяа сөрөг сэтгэл хөдлөлөө хэрхэх ёстой вэ гэдэг талаар орчин үеийн боловсрол огт дурдаагүй. Тиймээс энэтхэг улс бол өн эртний энэтхэгийн With modern education, тэр эрдэм мэдлэгээ сэтгэлийн тухай оюун санааны тухайх эрдэм мэдлэгээ өнөөгийн боловсролтой холбож өгөх хаваас can help энэтхэг улс beside material development and дайны дэлхийн хүн development of inner world. хүн ардад World peace. зөвхөн одоо материалог хөгжил нь тус нэмэр болоо зогсохгүй хүний дотоод сэтгэлийг зөв зохистойгоор хөгжүүлж эцсийн бүлэгт сэтгэлийн амар амгалан голоход бол үлэмжих хувь хандив оруулна гэж бодож байна. Very difficult to achieve. Now today we can see Сэтгэлийн амар амгалангүйгээр өнөөдөр бид нэр төдийлөн олон амжилтад хүрч чадахгүй болов уу гэж бодож байна. great potential Тиймээс энэтхэгийн энэ эртний уламжлалд маш их хүчин чадал, маш их боломж агуулгадж байна гэж харж байна. Нэг ялангуяа дайны дэлхийг инх тайван чарга замаар нэгүсэл хайрын үндсэн дээр зөв хөгжүүлэхэд тустай юм аа. Дээрхийн Гэгээнтэн та боловсролын талаар ярьлаа тийм ээ. Тэгэхээр өөрийн зүрхээ сургаж боловсруулах талаар ярьлаа шүү дээ. Тэгэхээр энэ бол өөрийн оюун бодол сэтгэлээ төлөвшүүлэхэд бол маш их чухал. Энэ бол чухал тийм ээ. Тэгэхээр та юу гэж бодож байна? Тэр зүрхээ warm-heartedness, нэгүсэнгүү болгож зүрх холд юу чухал вэ? not through just Зөвхөн залбирал хангалттай биш ээ. fully utilize Зөвхөн сүсэг бишрэл хангалттай биш. Тэр өөрийн оюун бодол, өөрийн чадвараа, оюуны чадвараа сайдаар ашиглах хэрэгтэй. and including Бид эрүүл мах бодтойгоор, би бялдартайгаар, these эрүүл оюун санаатайгаар бүтэн нойртой аж төрмөр биш шүү дээ. so Тэгэхээр бол бид нэр оюун санаатайгаа ажиллах хэрэгтэй. Сэтгэл хөдлөлтэйгээ ажиллах хэрэгтэй. Хяналтандаа байлгах хэрэгтэй байна. Тэгэхээр энэ тэр оюун санаа, сэтгэлийн тухайх мэдлэгээ илүү баяжуулах хэрэгтэй байна гэд. or mind only Жишгэн ухамсар, дотоод сэтгэл гэхэд бол бид нар бол зөвхөн мэдрэхүйн төвшөнд л авч яриад идэм байгаа юм шүү ухамсарын тухайд. Гэтэл угтаа бол альва нэгэн уягдах, шун, тачаах тэр so in order to мэдрэмж tackle бол these things you should study more about the whole system of chit mind main mind чит гэдэг мэдрэмжээс улбаатай юм байгаа. Бид нар энэ тогтолцоог бүр сайтар судлах хэрэгтэй юм байгаа. now say training or way to deal with Өөрөөр хэлбэл өөрийгөө дадлагжуулах хэрэгтэй, дадуулах ёстой. human wisdom Оюун санаагаа дадуулах тэр боломж, тэр хүчин чадвар чинь зөвхөн хүмүүнд л байгаа шүү дээ. mind Тиймээс emotion is useful хүн what kind of emotion өөрөө ямар оюун санаа, ямар сэтгэл нь таныг илүү их цогцлуулаад зүү голдролд оруулаад байна уу? Ямар нь таныг хөнөөгөөд байна уу? Сэтгэлд чинь таагүй мэдрэмж буу болгоод байна уу гэдгийг бол өөрөө шинжилж, тогтоож deeper level what судлах хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэ төрөл бүрийн одоо жишээлх юм бол уур хилэнгийн үндэс суурь нь юундаа оршоод байна уу? Нэгүслийн үндэс суурь нь юундаа оршоод байна уу? Угтаа тэр
үндэс язгуур нь юу юм бэ гэдгийг бол сайтар судалж тэгэхээр тэр сэтгэл хөдлөлийн шалтгаан нь юундаа байгаад байгаа юм бэ? Язгуур нь юундаа байгаа гэдгийг улс сайтар харах хэрэгтэй. Эрэг сэтгэл хөдлөл буй болж байхад их сурвалж нь хаанаа байгаад байна? Энийг бол сайн тунгааж шинжлэх мэдлэг хэрэгтэй байна шүү дээ. Тэр мэдлэгээ бид нар дадуулах хэрэгтэй. Хүний тарих гэдэг бол агуу чухал зүйл. Зөвхөн нүдэ аниад залбираад ах хангалтгүй. Хүн өөрийн тархины багтаамж, тархины чадвараа бүрэн дүүрэн ашиглах ёстой юм байна. Мөн тэгэж тархины чадамжаа ашиглаж өөрийн дадлаг туршлагаа хослуулж чадах аваас бид нэр тэр сэтгэл хөдлөл хөөрлөө өөрчилж, хандлагыг өөрчилж эрэг сэтгэл хөдлөлөө илүү хөхүүлэн тэтгэж хөнөөлт сэтгэл хөдлөлөө бол таягдан хайж чадах юм байна. Тэгэхээр энэ тгийн тэр чадах ухаан мэдлэгээс аваад үзвэл би түрүүнд дурдсан шүү дээ. Энэтиг улсад бол агуу боломж байна гэж би харж байгаа. Өөрөөр хэлбэл хүн төрөлхтний хөгжилд оруулах хувь нэмрийн агуу боломж нь ялангуяа боловсролын тогтолцоогоо дамжуулаад эрүүл саруул оюун санаа сэтгэлийг хөгжүүлж дэтгэхэд бол маш их боломж байна. Бусад шашин ч гэсэн маш их боломжийг агуулж байгаа л да. Гэтэл энэтигийн тэр шашны бус бас хандлага тэр боловсролын чиг хандлага тогтолцох нь бол маш их өөрчлөлт авчрах боломжтой, болцоотой, хүчтэй гэж би харж байна. Тэгэхээр та бүхэн мэдж байгаа бах. Надад 4 амлалт байдгийн. Нэгдүгээрт нь би өөрөө зүгээр жирийн 7 тэрбум хүний нэг. Тэгэхээр би дөрөв хэлсэн нийгмийн амьтны хувьд хүмүүний хамгийн язгуур хөрөнгө чанар нь бол нэгүсэл юм байна. Тэгээд тийм учраас шинжлэх ухааны судлал эрэл хийж тэр зөв сэтгэлийг одуулах асуудал бол эхний миний амлалт байна. За хоёрдугаарт нь бол шашны төгс төгөлдөр байдлыг зохицуулах юм байна. Сөргөлдөх, шашны нэрийг байрч бие бинийгаа хөнөөх явдал бол өнөөдөр тархинд миний сэтгэл бодол багтмааргүй зүйл байгаа. Бүх шашнууд өөр өөрсдийн үзэл баримталтай, өөр өөрсдийн номлолтой ч гэсэн инэрл нэгүслийг бол бүгдээрээ суурьа болгодог шүү дээ. Тиймээс шашин хоорондын нийцэл төгс төгөлдөр байдал бол үлэмж чухал юм байгаамаа. Энийг би боломжтой гэж үзэж байгаа. Эний төгт мянган жилийн тэртегээс бол олон төрлийн шашин зэрэгцэн оршиж байсан шүү дээ. За оюун санааны төвшөнд ч тэр боловсролын таны мэдхүйн төвшөнд ч тэр хоорондоо мэтгэлцдэгч гэсэн хизээж биенийхээ бие махбодод хүртлээ сөргөлдөж байгаагүй юм. Өнөөдөр энэтхэг бол өнөөдрийн энэтхэгт дэлхий дээр өөрийн соёлж тарьсан бүхий л шашин шүтлгүүд бол бие биентэйгээ инх тайвнаар оршин тогтож байна шүү дээ. Тэгэхээр энэтхэгт бол шашин хоорондын төгс төгөлдөр байдал бие биенийгээ харилцан хүндэтгдэг тэр зарчим бол жинхэнэ утгаараа байна. Христосын шашин, иудизм, исламын шашин гих зэрэг шашингууд нь бол гаднаас орж ирсэн шашин атлаа өнөөдөр энэтхгийн хөрсөн дээр сайн суурьсан тийм шашингууд байна. Хүн ам ихтэй 2 үндэстэн байгаа шүү дээ. Нэг нь хятад, нөгөөх нь энэтхэг шүү дээ. Энэтхэг улс бол дэлхий дээр хамгийн хүн амтай, хамгийн ардчилсан орны нэг юм шүү дээ. Тэгэхээр мянган жилийн тэртээ төгс төгөлдөр харилцан хүндэтгэлтэйгээр орших шашин хоорондын төгс төгөлдөр харилцан хүндэлсэн байдлыг эрхэмлэж игсэн орн юм а. За миний 3 дахь амлалт бол төвдийн тухайд юм. Би төвд үндэстэн төвдийн хүн ард надад
итгэл хайрлсан шүү дээ. Тийм учраас би ёс зүйн хариуцлага хүлээж байгаа тэр хүмүүсийн өмнө. Улс төрийн асуудал I already retired political matter. байгаа ч гэсэн 2001 онд би тэр улс төрийн асуудлаас бол холдсон шүү дээ. Энд бол бид нэр төвдийн одоо цөөн хүмүүс энэ итгэх аж төрж байна. Өөр хоорондоо бид нэр энэ ч улс төрийн одоо манлайллаа сонгуулийн зарчмаар, ардчлалын зарчмаар сонгож байгаа. Тэгээд би давтан хэлэхэд бол би улс төрийн тэр асуудлаас хөндөрсөн. Тэгээд ирээдүйд Далай ламын институт оршин тогтох аваас Далай лам үүнээс хойш хизээч улс төрийн үүрэг хариуцлага хүлээхгүй маа гэдгийг хэлье. Тиймээс би бол зүгээр жирийн нэг бурхны шашны лам хүн юм. Төвдийн тухайд нэгдүгээрт төвдийн экологийн тухайд санаа зовж байна. Төвд бол дэлхийн дээвэр шүү дээ. Дэлхийн гол хамгийн том гол мөрнүүд төвдөр дамжаад Пакистан энэтхэг уурсдаг Ганга, Брахмапутра, Меконг, сар мөрөн бүгд төвдөөс ундрага авдаг. Тэгэхээр эдгээр гол мөрн Азийн бүс нутгийг бүгдийн сүлжин урсж байгаа шүү дээ. Япон, Хятадд сар мөрөн, Вьетнамд Меконг мөрөн гих зэрэг. Тиймээс экологийн тэнцвэртэй байдлын тухайд бид нар бодолцох хэрэгтэй юм байна. Төвдөд миний бодлоор юу чухал гэхээр эдгээр гол мөрний цэнгэг байдлыг хамгаалах нь маш чухал юм байна. 10 жилийн туршид ингээд эргээд харахад бол өнөөдөр хур тундсын хэмжээ үлэмж буурсан байдаг. 1960-ад оны үед би энд ирэхэд дарам салаад цас баггүй ордог байсан бол жил тутам тэр хур тундс цасны хэмжээ багасаа л байгаа. Тэгэхээр бол дайны дэлхийн уур амьсгалын өөрчлөлт, дайны дэлхийн дулаалд өнөөдөр их ноцтой сорилт бидний өмнө тавьж байна. Тиймээс экологийг хамгаалах нь чухал юм шүү. Нэг ялангуяа төвдийн экологийг онцгой хамгаалах шаардлагатай гэж би байнга хэлдэг. Үүнд юу чухал вэ гэхлээр төвдийн уламжлалт мэрэгжил дадлага их чухал юм байна. Шантаранчита төвдийн эзэн хаанаас та энэ тухай ярьсан байдаг. Манай эртний үеэс 7-р зууны үед бол Будда дармагийн онолтын тухай тусгасан байдаг. 8-р зуунд бол төвдийн эзэн хаан Чисонтэзэ энэ байгаль орчин экологтой холбоотой судалгааг хийх чухлыг тунхаглаж ярьсан байдаг. Тэгээ Палигийн уламжлал, санскрит самгард уламжлал болоод бурхны шашны уламжлал санскритийн самгартын одоо уламжлалыг бол чухалчилж үзүүлсэн байсан. Энэ нь бол Наландрын уламжлал өөрийн тусгалаа болсон байдаг юм аа. Ингэснээр бол Чандра Ракшида өөрөө бол экологийн төлөө мундаг тэмцэгч, мундаг гүн ухаантан байсан тодорхой байгаа юм. Тэрээр Наландрын уламжлал дээр үндэслээд бурхны шашны зарчмуудыг тунхагласан шүү дээ. Тиймээс төвдчүүд бид нар түүний зөвлөмжийг өнөө хүртэл баримталж ирсэн байгаа маа. Тиймээс Наландрын уламжлал бол логикийн хувьд бол маш их нарийн гүн ухаан юм шүү дээ. Тийм учраас энэ уламжлалыг энэ гүн ухааныг ойлгож байгаа төвдчүүд бид нар бол маш нарийн ухаалаг ард түмэн байгаа биз. Тэгэхээр энэ Наландрын энэ зарчим энэ уламжлалын дагуу
the root text бид memorize. зөвхөн Learning тэр to судраа learn зөвхөн by heart. уншаа зогсохгүй. Myself, Тэр язгуурын six- тэр six, судруудаа 7 бид year нэр old зүрх сэтгэлдээ шингээдгийм байгаамаа. Би өөрөө гэхэд 6 7 наснаасаа эхлээд тэр судруудыг then яг тэр гоолгол судруудыг бол цээжилж the сэтгэл зүрхэндээ шингээдэг байсан. each word explain according Үг commentary нэг бүрчлэнгийн by Nalanda тайлбарлахдаа and of course Tibetan Наландрын masters. Христэд лам нарын There we study. мэрэгдийн одоо тавьсан тайлбарын дагуу бид нар тайлбарлаж ирсэн байгаамаа. Яг энэ зарчмаар бид нар сургалтаа явуулж исэн. Тэгээд үүний дараагаар бид нар өөрсдийн Debate. одоо олсон мэдлэг дээрээ үндэслээд өөр хоорондоо мэтгэлцэж тэр ойлголтоо жигдэлдэг байсан. Himself, Тэгэхээр энэ уламжлалаа дагаад oh my Бурхан father, багш өөрөө биднэрт should not accept my тэгэж teaching. зарлигдсан шүү дээ. Миний бурхны шашны шавнар маань нэ та нар зөвхөн сүсгэндээ дулдуудж намайг даах биш. Өөртөө сайтар шинжилт нягтлж өөрийн болгосны үндсэн дээр намайг дагаарай, миний номлолыг дагаарай гэж хэлсэн байдаг. Наландрын уламжлалт тэр шүү дээ. Investigate. Тэр банк бид нэр одоо тэр номыг бол яагаад ямар учраас үг гэжсэн асуулт гарч ирж явах хэвээр. Үүнийгээ бид нар нэгтлж явах хэвээр. Бурхан багш хэлсэн юм чинь бид нар энийг одоо харанхуй гаралд нүдэ аниа цээжлэх ёстой гэсэн үг биш шүү дээ. Бид нэр өөрийн болгож тэрийг шинжилж нотлох баримтан дээр үнэлцээж бид нэр үнийг And correct. So дагах хэвээр юм аа. I think I can say there are many Buddhist Тиймээс countries in би юу Asia. гэж хэлж чадхаар байна вэ гэхээр бурхны шашинтай орнууд Азид бол баггүй байгаа. Buddhist tradition with logical approach, I think Гэтэ available. бурхны шашны уламжлалд логикийн хандлага зарчмыг үндэс суурь болгосон уламжлалт бол төвдөд их газар авсан. Үүний дараа Монгол улсад бол We kept all these баримталдаг. Гэхдээ Монголд бас шийдвэрлэл захих зарим асуудлууд байгаа. Тиймээс бол өнөөдөр Наландрын уламжлалыг бол жинхэнэ утгаар нь төвдөд бид нэр өнөөдөр баримталж ирсэн гэж хэлмээр байна. Buddhist brothers, sisters, the Nalanda tradition. Бурхны шашингуудтай уулзаж ярилцж байхад надад юу гэд мэдрэгдэхгүй гэхээр Наландрын уламжлалын ач холбогдол улам бүр тод харагдаж ирсэндэг болсон надад. Like Хятадд ч гэсэн Наландрын уламжлагчийг баримтлагчид олон шүү дээ. Тансан номлол бол бас Наландрын уламжлалаас улбаатай шүү дээ. Шинсан Buddhist tradition, номлолч гэсэн. they prefer Хятадын одоо бурхны шашны уламжлалд бол not study. бясалгалыг илүүд үздэг. The Одоо ном үз гэхээсээ илүү бясалгах бүтээлийг илүү үздэг. logical text, a text of logic. Тиймээс маш чухал логикийг хөгжүүлдэг тэр судрын ач холбогдлыг Text. Then, Dharmakirti is their text, Дармакирти not Гийн translated номлол from Chinese language. We гих Tibetan, зэргийг энэ чухал судруудад хятад хэлний хөрвүүлээгүй тийм шүү. Tibetan, and one Tibetan А, master Гэтэл бол himself, бид you see, эдгээр wrote чухал судруудыг logical, бид нэр төвд хэлнээ хэдийнэ хөрвүүлээд he төвдийн wrote бас a book ихэс дээдс about logic. мэрэгд ламнаар So now, өөрсдөө тэр тухай тэр судрын тухай тайлбар бичиж тэр логикийн шинжилгээ ухааны талаар өөрийн байр сууриа хэдийнэ илэрхийлсэн байдаг юм аа. so therefore, Тиймээс логикийг баримтлуулсан логикийн хандлагыг бол энэ тэргүүнд тавьдаг юм аа. investigation. Тийм учраас бидний одоо тарих бидний оюун санаа бол зөвхөн харанхуйгаар дагдаг тийм оюун санаа итгэл үнэмшил биш юм байгаамаа. Бид нэр логик төр бол үндэслэдэг юм байгаамаа. Энэ тэгт би хүрээцэн ирсэн даруйда Scientist. шинжлэх ухаанч эрдэмтэн мэрэгдтэй нэгэн уулзалтыг хийлээ. Subject. Cosmology. Дөрвөн сэдвээр уулзалт хийсэн байгаа. Сансар, огторгуй, тарих судлал, сэтгэл судлал, Then physics. So, тэгээ физикийн шинжлэх ухаан энэ дөрвөн асуудлаар бид нэр хэлцүүлэг хийсэн байгаа. approach.
always investigate reason. Тэгээд бидний уламжлалын дагуу бол логикийн дагуу бид нэр учир шалтгаан үр дагаврыг байнга нэгтэл шалгаж дүн шинжилгээ хийдэг шүү дээ. Тэгэхээр шинжлэх ухаанчид эрдэмтэд бол дандаа дахиж нэгтлэн шалгаж нотолж идэг тийм ээ. Тэгээд бид орчин үеийн одоо эрдэмтэн мэрэгтэй уулзаж ярилцж байхад хоорондоо хилэлцэж ярьж байхад бол бид нар яг нэг төвшөнд бие бинийгаа маш сайн ойлгож ярьж исэн. Logical approach. Өнөө цагт эрдэмтэн мэргэд бол тэр логик чиг хандлагыг бол маш их өндрөөр үнэлж хүлээн зөвшөөрдөг болсон байдаг шүү. In Japan. So Японд бас нэг хилцүүлгийн үеэр with Japanese саяхан Buddhist, I told them Японы бурхны шашинтангуудаа уулзаж байхад but study би юу гэж хэлсэн бэ гэхээр бясалгал бүтээл very important. аж холбогдолтой чухал хэдийвч And логика ажиллуулж логикийн чин хандлагыг баримталж шинжилж нотлох явдал бол их чухал юм а гэж хэлсэн байгаа. Тиймээс бурхны шашны сүм хийдүүдэд classroom study. I told зөвхөн танхимын сургалтыг that чухалчлахын хажуугаар we Tibetan kept all this knowledge. There is real potential. Энэ We can make certain significant. миний дээр дурдсан одоо бас ур чадварыг суулгах шаардлагатай маа гэж үзэж байгаа. Тиймээс олон жилийн турш төвдчүүдийн тэр дадуулсан логик хандлага бол дайны дэлхийн хүн ард түмэнд тэр оюун санаагаа төгөлдршүүлж зүрхэндээ инэрл нэгүслийг одуулахад бол маш их тустай юм а гэж би хэлж байгаа юм. Өн эртний үед энэтхэгчүүд та нар энэтхийн гүрүү та нар бидний язгуурын багш нар бид та нарын шавнар байсан бол одоо бидний байр суурь өөрчлөгдөжээ. Бид нар та бүхний язгуурын багш болоод та нар манд бидний шавнар болсон байна шүү дээ. За ийм л байна. So now I really enjoy Тиймээс өнөө цагт become refugee. Stay in India. би өнөөдөр өөрийнхөө энэтхэгт We consider өрнүүлж байгаа аж амьдрал байгаа статустай сэтгэл хангалуун байгаа. Уламжлалын дагуу бид нэр энтхийг арья бүви гэж үздэг. Ариун дагшин газар гэж бид нэр үздэг юм аа. some Muslims also, but mainly Buddhist. А So they исламын шашинтай хүмүүс энэтхэгт аж төрдөвч гэсэн once in life you see visit Buddha Gaya. бурхны шашинтай хүн бол амьдралаа наандж нэг удаа Every Tibetan доржтон оронд хөл тавьсан байх учиртай гэж бид үздэг. pilgrimage to Buddha Gaya. Тэгээд They feel now fulfilled. They are Бодгаяд ямар ч гэсэн нэг эргэл мөргөлөөр become refugee. энэ насандаа нэг ч удаа Every year удаа очиж эргэл мөргөл хийх ёстой юм шүү гэж боддог. Тэгэхээр гэтэл бол бид нэр энэ ч байнга оршин суудаг хүмүүсийн хувьд бол жил болгон Бодгаяд очиж эргэл мөргөл хийдэг шүү дээ. Most important is India's freedom. Мөн энэтхгийн эрх чөлөө тусгаар тогтнол юунаас ч ач холбогдолтой чухал юм аа. And many Chinese Buddhists Би Хятадын political соёл system, no дуртай. freedom of speech. Гэтэл улс төрийн тогтолцоо нь бол үг хэлэх эрх чөлөө байхгүй учраас India's freedom. Хятадд бол амаргүй. Энэтхэг улсад үг хэлэх эрх чөлөөг бүрэн төгс бид нэр эдэлж байна. Энэ их чухал юм байна. Unfortunate. Тиймээс Anyway, бид энэтхэгт much better байгаа opportunity. төвчүүдийн хувьд Uh, бидэнд to share нэг их боломж what олдлоо housing, гэж which we kept. үзэж байгаа шүү All the дээ. Nalanda tradition, Indian tradition. Наландрын уламжлалыг мянган жилээр хоримтлагдсан тэр сайхан баялаг уламжлалаа энэтхгийн уламжлалтай хослуулан хөгжүүлэх боломж байна гэж ингэж үзэж байгаа. Top scholars, then my knowledge very limited. Тэгэхээр But эрдэмтэн мэрэгдтэй би ингээд хилэлцээж ярилцаад ирэхэд миний мэдлэг бол бас маруухан санагддаг л да шинжлэх ухааны хувьд. Гэтэл энэтхгийн уламжлалын тухай ярихад бол бас би баггүй мэдлэг хоримтлуулсан байгаа юм шүү. I can speak Миний нэг давуу тал гэх юм бол combination with modern science. би бурхны гүн шашны гүн ухааны талаар ярихдаа орчин үеийн шинжлэх ухаантай хослуулан шүтэн барилгын үднээс нь ярьж чаддагт миний давуу тал байгаа юм шүү дээ.
Өмнөд энэгтэйгт өнөөдөр шинжлэх ухааны томоохон институтсууд буй болсон байна. Тэгээд нэг шинжлэх ухааны нэг хичээлийг бол бид нар бас сүм хийдүүдтэй нэвтрүүлсэн байгаа шүү дээ. Өмнөд энэтхэгт оршдог хийдүүдтэй. Өмнөд энэтхэгт байдаг нэг томоохон хийдэд өөрийн шинжлэх ухаан судлахын хичээлийг зааж эхэлсэн байгаа. So I feel very fortunate. Тиймээс бид их завшаантай улс. Учир нь бид энэтхэгт амьдарч аж төрж байна. Энэтхийн энэ эрхчлөөд ардчлалын бүхий л боломжийг бид нэр ашиглах болцоогоор хангагдсан байгаа. За тийм учраас би энэтхийн засгийн газрын хамгийн он удаан жил энчээ оршин сууж байгаа зочны нэг юм шүү гэж би өөрийгөө хэлдэг юм байна. За Дээрхийн Гэгээнтэн 18 оны 11-р сард Японд хоёлоо уулзахдаа та хэлж ээж байлаа. Дэлхийн ертөнцийн өнөөдөр сэтгэлийн хямралд орчжээ гэж. Тэгэхээр логикийн тухай яриаггүй та шүтэн барилгын тухай ярьжсэн тийм ээ. Та одоо энэ бодлоор таны бодол чи хэвээр байгаа юу? Дэлхийн ертөнцийн талцаж хуваагдаад байна тийм үү? Тийм ээ. Бид бол хүн төрлөختөн 7 тэрбум хүн төрлөختөн өөр хоорондоо ялгамжгүй адилхан юм а гэдгийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй юм байна. Тэр миний манай үндэстэн, тэр айлын хүний үндэстэн гэж ялгаж болохгүй юм байгаа юм л да. Тэгэхээр өн өртний сэтгүүгээр бол бид нэр миний чинээ гэж ялгаж болохоор байсан баг. Өнөө үед бол бид нэр тэгэж болохгүй. Тэр цаг үе өнгөрсөн байна. Манай улс миний шашин гэлгүйгээр бид бол дайын дэлхийн хүн амыг нийт хүн амын тухай бол бид нэр бодож ярих ёстой юм шүү дээ. Тиймээс бидний өмнө тулгараад байгаа ихэнх олон асуудлууд миним хэрэг жижиг үндэстэнд хуваагдаж өөрсдийнхээ эрх ашигын төлөө зогсохтой холбоотой асуудлууд байгаа юм шүү дээ. Тэр дайм байлдааны үзэл баримтлал бол феодалын тогтолцооноос холбоотой байна. Феодалын тогтоодод хаад, ноёдууд дар хуваагддаг байсан шүү дээ. Өөрсдийнхээ хүч тэнхээд чадал дулдуйдж би бинтгээс сөргөлддөг байлаа. Би бинийгаа хөнөөдөг байлаа. Тэгэхээр би юу гэж бодож байна гэхлээр би бинийгаа хөнөөнд гэдэг тэр зуршил бол феодалын тогтолцооноос улбаатай гэж үзэж байгаа. Өдгөө бид нэр ардчлалын 90-100-д амьдарч байна шүү дээ. Тиймээс жишээлбэл цэрэг эр болгоноос та өөрийнхөө улс үндэстний төлөө амиа алдахад ч бэлэн байна уу гэж эсвэл инх тайвныг эрхэмлж гин үү илүүд үзэж гин үү гэхээр цэрэг болгон би инх тайвныг эрхэмлж хүсэж байна гэж хэлнэ тийм ээ. Тэгж л хариулах юм бол тэр хүмүүс чинь өөрийн амнасаа дэнчин тавихгүй шүү дээ. Гэтэл тэр хүмүүс өөрийн дур зоргоороо тэр галт зэвсгээ орхиод инх тайвны төлөө явж болохгүй шүү дээ. Дээд удирдлага дарга нарийнхаа тушаалаар ажиллаж байна. Тэгэхээр энэ бол феодалын тогтолцооноос улбаатай юм байгаамаа. Тэгэхээр хүн өөрийн оюун санааны боломжийг ашиглаад нэгүүлсэнгүй сэтгэлээ ашиглаад өнөөдөр дэлхийн ертөнцид хязгаар гэж байхгүй болжээ. Хүн болгон бид нэр 7 сая хүн болгон өөр хоорондоо адилхан юм аа гэдгийг хүлээн зөвшөөрөх юм бол байдал хамаагүй нааштай өөрчлөгдөн шүү дээ. Энэ бол бас миний бат бөх итгэл үнэмшил юм байгаа. Инх тайван хүн ардын төлөө гэсэн энэ миний бодол. Тэгэхээр яг энэ бодол дээр тулгуурлаад би бол маш их аз жаргалыг мэдэрдэг. Энэтхийн эрхчлөө
everything. Юун тухайд вэ гэхээр бид юуны ч тухай дуртай сэдвийн талаар хэлцэж болж байна шүү дээ. Өөр хоорондоо. Please keep your mind. Тэгэхээр миний эртний анд та дөрвөн амлалтын маань сайтар санаж болгоогоорой. Нэгдүгээрт нь хүний үнэлэмжийг дээшлүүлэх асуудал байгаа. Бид бүхэн бүгдээрээ ялгамжгүй нэг дайны дэлхийд ажиллаж хүрч байгаа. Нэг бүлээн байгаа. Хоёрдугаарт нь шашны төгс төгөлдөр би биенийгаа хүндэтгэн оршнох. Гуравдугаарт нь энэ тгийн өн эртний мэдлэгийг хөхөөлн дэмжих. Дөрөвдүгээрт нь бол орчин үеийн боловсролд өн эртний энэ тгийн эрдэм боловсролыг нэгтгэж өгөх асуудал байгаа. Тиймээс энэ тгийн эрдэм мэдлэг Махатма Ганди эдгээр хүмүүс бол хүчирхийллийн бус арга замыг эрхэмлдэг хүмүүс байсан шүү дээ. Тэр хүмүүс одоо энэ тгийн тэр сэтгэл зүйг бол бас энэ тэргүүнд харгалзаж үздэг байсан. Гэтэл нэр бол илүү баруунжсан хүн байсан болов гэж бодож байна. Тиймээс энэтхэг улс өнөөдөр яг боловсролынхаа тогтолцоог бол илүү сайтар төгөлдөр төгсгөлдөр болох талаар болцсон зүйтэй болов гэж бодож байна. Өөрөөр хэлэх юм бол энэ тгийн өн эртний уламжлалт мэдлэгээ бол хэрхэвч үгүйсгэж болохгүй юм шүү. Өнөө орчин цагийн боловсролтой заавал шигтгэж суулгаж явах зүйтэй маа. Энэ бол миний бат итгэл юм байгаа. Энэ бид оройтойгоо тэр сайхан уламжлалыг өнөөдөр орчин үеийн боловсролтой хослуулахад бид нар хоцроогүй. Энэ хоёрыг хослуулж чадхаваас энэтхэг улс нэгэнтээ инх тайвныг эрхэмлдэг үндэсний хувьд өмнөд энэтхэг умард өрнөд энэтхэгт бол өөрөөр аялга, өөрөөр хэлээр ярьж, өөрөөр бичиг үсэгтэй ч гэсэн бүгдээрээ инх тайвныг эрхэмлдэг нэгдсэн улсын хувьд бол маш их боломж байна. Тиймээс боловсролын талбартаа өн эртний энэтхэгийн мэдлэгийг нэг ялангуяа рахимса, каруна гих зэрэг мэдлгүүдээ заавал тусгаж өгөх ёстой байгаа юм шүү. Энэтхэг улс хожимдоогүй, ийм арга хэмжээ авахд хожимдоогүй гэж үзэж байна. Тэгэхээр энэ бол миний дөрөв дэх бас тууштай баримталж байгаа зарчим амлалтын байгаа юм. Үүнийг санаж яваарай. Дээрхийн Гэгээнтэн та их өөдрөг үзэлтэй юм. Та удахгүй 85 нас зооглоно. Тэгэхээр таны бага настай харьцуулахад нөхцөл байдал ер нь энэ дэлхийн ертөнцийн нөхцөл байдал сайжирч байна уу? Тийм ээ. Би сайжирч байна гэж үзэж байгаа. Европын холбооны улсын тэр дэлхийн 1-р дайн, 2-р дайны үетэй харьцуулах юм бол Герман, Францчууд өөр хоорондоо их дайтаж би бинийгаа хөнөөж байлаа шүү дээ. Дэлхийн 2-р дайны дараа they feel now killing each other. Дэгөл Аденаур эднэр нь өөр хоорондоо Дэгөл Аденаур хоёр бид нар би бинийгаа хөнөөж болсон. Одоо болий. Нэгдсэн байдлаар нэгдсэн улсын зарчмаар хамтдаа хөгжин цэцгэрлэе гэж тохирсон. Тэгээд Франц, Германууд нь түүхийн улбанаасаа бол өөр хоорондоо маш их дайсхандаг байсан шүү дээ. Гэтэл Европын холбоонд өнөөдөр нэгдээд нэгдсэн хөгжлөх зарчмаа тохирлоо. Сүүлийн хэдэн 10 жилийн туршид бол Европын холбооны улсын хүрээнд ямар ч гүрний хооронд сөргөлдөөн дайн байлдаан гарсангүй. 20-р зууны эхэнд бол дайн байлдаан байсан бол 20-р зууны эцэс гэхэд Европын холбооны улс хүчээ аваад эхэллээ шүү дээ.
Тэгэхээр НАТО-гийн одоо төв байр Москва руу шилжин суурших ёстой гэж би бодож байна. Western NATO Сая negative force. Оросуудын So оюун бодол бол НАТО-г эсэргүүцдэг шүү дээ. НАТО-г муу зүйл гэж үздэг. Гэтэл Европын холбоонд Орос улсыг элсүүлэх ёстой гэж би бодож байна. ideas. I think they too much sort of Англичууд бол арай өөр бодолтой байдаг шиг байгаа юм. few decades, few centuries. This is the British Хэдэн Empire. зууны туршид Now today, Британий их гүрэн гэсэн тэр бодлоос ангижирч чадахгүй байна уу I да. think Гэтэл бол тэр Англи бол жижигхэн арал шүү дээ. no right to say, but I prefer. Надад бол англичууд британчуудын өмнөөс ярих хэрэг байхгүй л те. Гэхдээ би юу гэж боддог гэхээр Европын холбоонд нэгдэх ёстой болов уу гэж бодож байна. Тэгээд эцсийн бүлэгт зүүн Европын гүрнүүд болоод Орос орон энэ Европын холбоонд нэгдчих юм бол I think Africa ийм уур амьсгалтайгаар ийм байдлаар and энэ America, холбоо бол их сайхан хөгжин. Африкийн улс гүрнүүд ч гэсэн холбоо байгуулах хэрэгтэй. Латин Америкийн орнууд ч гэсэн холбоо байгуулах ёстой мүү гэж боддог. you see, Тиймээс томорсон тэр улс үндэстнүүд нь really, because represented there, and өөрийн боломжоо улам бүр I think өргөтгөж really worthwhile өөр хоорондоо харьцахад энэ тэгш veto power undemocratic. эрхтэйгээр So they ардчсан зарчмын үндсэн дээр харьцах боломжтой болно гэж бодож байна. democratic sort of spirit. Now today, United Nations, I think wonderful wherever the Өнөөдөр human нэгдсэн human үндэсний beings байгууллага difficulties or starvation, гайхамшигтай ажил явуулж байгаа. Хаа өлсөж байна, хаад нь өөр хоорондоо сөргөлдөж, дайн байлдаан болж байна. one community. United Nations really pay much attention. Бирэмд Рахимжаа үндэснийг хөнөөж яхад нэгдсэн үндэсний байгууллага бол анхаарлаа маш их хандуулж хүчин чармайлт гаргаж байгаа шүү дээ. Байдлыг тогтворжуулах үүднээс Leader also very good now thinking нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргын зүгээс ч ихсэн all these баггүй чармайлт гарч байгаа. Их асуудлуудыг нухацтай авч үзэж ядуу хүмүүсийн аж байдлыг дээшлүүлэх талаар баггүй чармайлт гаргаж байна. Тэгэхээр there's энэ баян ядуугийн хоорондын үлэмжих ялгаа millions of people, poor people, улам бүр нэмэгдэж байгаа ялгаа some cases өнөөдөр ядуу бүлгийн хүмүүсийг өсгөлөнд нэрвэгдүүлж байна шүү дээ. according to the sense Бодоход of oneness of a human being, the gap Зүрх шимширмээр бид нэр хүн болгон хоорондоо адилхан гэдэг мөртөөсөө тэр баян хоосны ядуурлыг бууруулах чадахгүй байна. Тиймээс энэ баян хоосны ядуурлыг бууруулах ёстой бид. За ийм л байна. Тэгэхээр хамгийн бодиттой зүйл бол өнөөдөр хөл хорой. Бусдаас өөрийгөө тусгаарлах асуудал болчиход байна, тийм ээ? Тусгаарлах. Oh yes, we really need a sense of Тийм. oneness of human being. Otherwise, you say my nation. Тийм ээ, бид нар хүмүүс бид нар өөр хоороноос ялгаагүй. Эсвэл манай улс, танаа улс, миний шашин, чиний шашин гэдэл дахин нөгөө хэцүү асуудлуудтайгаа тулгарна шүү дээ. Эдийн засгийн хувьд ч тэр, оюун санааны хувьд ч тэр асуудал үүсгэнэ. Now in Тэгээд бүр ширүүсэх юм бол өөр хоорондоо байлдад тэмцэлдэж эхлэн шүү дээ. Syria, in this area, Shia, Sunni, Сирийн байдлыг л аваад үзэлдэ. Шиитүүд, сүнитүүд өөр хоорондоо бие бинийгээ хөнөөгöd идэг. among Indian Shia and Sunni. Бодоод үзтээ. Гэтэл энэтхийн шиитүүд, сүнитүүд өөр хоорондоо байлдаж гинөө. Үгүй шүү дээ. Яг тэр энэтхийн гол шашин бол төгс төгөлдөр инх 50 байдаг шүү дээ. Гэтэл исламын шашинтай ижил улсууд байна шүү дээ. Иран, Өмнөд Араб, Саудын Араб, шиит, сүнитүүд ч гэсэн өөр хоорондоо бас л асуудалтай, сөргөлдөөнтэй л байгаад байдаг. Гонигтай байна. India can make great Тиймээс яг энэ талбар дээр энэтхэг улс бас л
энэ асуудлыг зөв голдрод нь оруулахад өөрийн хувийн хандваа оруулж болох юм байгаа юм шүү. then world eventually can be тэгээд denuclearized. энэ их олон зэсхийг хурааж үгүй болгоход энтэг улсаас өөрийн гэсэн хүчин чармаатай гаргах чадна гэж бодож байна. Дээрхийн гэгээнтэн танд маш их баярлалаа. Таны айлцсан айлдварыг бид нар бол маш сайтар ойлголоо. Энэтхэг улс өнөөдөр наландрын уламжлалаа сахин хамгаалж бид бүхний тусын тулд хүчин чармаат гаргана гэдэгт итгэлтэй байна. Танд гүн талархал илэрхийлье. Баярлалаа. Баяртай. Дээрхийн гэгээнтэн